แต่มันไม่ได้ตีจริงเหมือนเพียงค่ะแค่ความรู้ชิบมันจะถอยรถเดี๋ยวใช้จริงบารันนท์ก็ยังยูปิชกินด้วยซาอุลยาภาษาจีวาสินเบย์เร่เร่มูฮาลิตเลมินีบรอว์เบย์ค่ะยาจินบรอว์สินเบย์ซาอุตเบย์คือที่มีชูดลาจิตเกตกวนตัวรถสินที่สินจักรวันที่อัลสินเนมีอะไรล่ะนี่อุลยาอุลยาชาร์ทรถสินมืออัลฮุยตัวที่มีจ้าคนคนแพงเกกิจ้าอุนตุกิจ้าเกตักจูโรอุลฮุยกิสระกัดดีตั้งยังกวนตัวรถสินที่ที่มือแรมคุณทอดโอรสปาร์ชัดทุกสูตรเตปอตาอิสระกันทาร์สเต้ปอตานิชิกับพันดอร์นิชิกับพันดอร์ปอตาบีนส์กรอวิเต้ที่เกิดก่อชีวิตนั่นตอนทุกตอนที่เกิดบีสิติเลเรฮักรอดเดียบจีน่าฮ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 ่тэ бараад гоё нөө. Опаа хамаа юм хөөрхөө. Тэр дөө бодлоо ямар төлөхөө өөрс юм бэ? Хайкинг хийх. Тас тийм. See you. Кафе аваад сэтгэлээ гоё болгох. Freshly cut mango. Freshly pressed juice. Эсэ. Мм.뭘 있댔지? 그 스타트 날짜 비트 비춰 유호야 우리 집이 서타겐 도스테 카페 스타 카페 님은 진짜 스타 카페 스타 카페 스타 카페 대호 옷으로 엮었다 야외 Airbnb 멋지나 Olympic National Forest 언제 온노? 제가 하이킹 끝에 오지 말라 캠이 틸러 그득 어둔 아니면 그건 저리한 가지 Tropical forest, the rainforest. Tropical rainforest. Not the. So who hiking who's got to die? No, I'm just here to ask for. Hey. How you doing? Good. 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 Tell us, son. Юу ч харагдахгүй байх гэхдээ үүлэн донд явж гин. Бид хоёроос амдаасаа гэр бүлийн бизнес хийх тухай ярьсан. Анхаа ээж хоёр дүүдээ ярихгүй юу? За. Энд та амар beautiful байна. Энэ бас тэ бас хэцүү юу шүү. Хайхгүй шүү. Яг энэ хэсэг нь. Вау. Wow, so beautiful. What are you doing, Beirut? Oh, nice. Shoot it. Oh, what's the hit of him? Oh, shut the touch. Yay. Oh, wow. Хэр удаа айки хоёр боллоо? Цаг 30 минут явсан байхаа тий. 2 цаг ч юм уу. За энэ ч бас гарахд хэцүү. Юу вэ шүү? Вау.
шатхаад хэцүү өндөр шатаа шүү. Heart is racing. Oh my god, so beautiful. Oh, we made it. Yay. Whoo. Oh. 요 자락했고요. 아. Вот я говорю, я вот это. Fine. But also so good. Оо. 요 자락했고요. 아. 아. Уу. Яса. 누가 열었지? 아. 왜 열었지? 열었지. 믿고. 와. Nothing. 2 hours of hike for nothing. 어, 어떡해. 개똥 음식 누구라도. 아. 아무 거야. 아. 또 저러 갔다 봐. Одоо би ордож чан гарай. Пух. А. Шилэн гаад ойлоо. Ага, би нэг чи жижиглэн заяа. За. Нэг жижиглэн. Гол нь маш жижиглэж хэрэгтэй. Энэ завсгаа хийчих واخгүй. Бараараад амар гоё юм. Яагаад шилдэ хөвчүн гэж юм бараа. Талаа гоё юм. Чи юм хаа. Болцно. Гоё наа. Оо. За хойд одохгүй дуслаа. Жохон цэцэл дуслаа. Аа, дотор бор энэ юу? Энэ сүч. Аа, мөчрөө. Энэ дотор хэвчээ. Энийг ингээд ингээд шиврээ бараан дотор ингээ алах амар гоё юм. Үнэртэйд. Үнэртэй юм шүү. Оо. Ингээд нэг мөчрийг мөчр ингээ юуч болчиход байгаа юм бэ? Аа, энэ жоох юм шиг. Шоо. Оо. Жил дисктэй. Маш гоё. Банд тоотхгүй одоо харахуулах гэж байгаа учраас. Хурдан гарахгүй болсон. Айх байх, мен мичиг айн хаалсуу. Тэгээ барил хайкинга дуусталлаа 4 цаг. Ари инстант ч дуусталлаа. Хөөхт энэ 7 шүү дээ. Тийм баас тээ. Гай. Йоо итад дээс чиглээ. Чи энэ дан Шүлэгч юм бичээ. Шүлэгч юм бичээ. Ахагийн зүйлийг хараа. Ийм их шаврагчсан. Тийм үү? Аа, миний бодлоос зөв шаврагчсан. Ингээ бит хоёр. Амжилттай 4 цагийн дараа ирлээ. Непаар уулах уу? За. Almost there. Мондог байшоо 4-5 цагийн хайк хийгээ ингээ явж идэг аа. Үгүй ээ.
чи гөрөөлээ. Гөрөөлээ. Оо. Гөрөөлээ. Йей! Эт юм хөө. Нет чич. Но. Окей, нэг. Ийм амтнтай таараагүй. Битэрэ. Сүс таман амгой. Энэ хоёр ана 6 май 4 ана хийх юм. Бидний хайкик. Нэг ана нэмтэй боё хамгийн хэцүү хайк. Дээш 3400 фит 1 км дээш өндөрт гарсан байна. Аа. За ингээд явцгаая. Мэрэл 1.8. Нэг ч хүн байхгүй болсон гэхдээ нөр бүрэн биш юм байна. 1.8 км. Тэр дээр гарсан юм болтой. Ваа, сохой. Бид хоёроос нэг ч хүн алдаг энд. Хоёр хамгийн удаан явж хамгийн амжилттай явсан юм байна л да. Баар хүртэл хаац юм шүү. Энэ баар эсвэл биз дээ. Вау. Зөндөө шумуулны тал. Мой хатан байвал ойлцгийч болохоос. Одоо ингээд хаасан 5 цагаас энэ бол хаадаг улсын байгуулагч шиг ингээд forest hourstэй. Тэгээ одоо хаагаад гараа ирчихээн. Энд бас 5-6 цагийн өрөөлөө амар гоёла. Одоо бид хоёр Seba гэдэг газар руу очоод ferry terminal руу очиж онгоцны ferry-ний тасалбар худалдаж аван заавал энэ person авах хэрэгтэй. Тэгээд одоо тийшээ 40 хэдэн минут явах юм байна 45 минут. За бид хоёр бас өнөөдөр өчтөр зөндөө хүн гүрчсэн учраас өнөөдөр мөнгөө хэмнэс зорилгоо өглөө хэнт хоол идэл бүтлгүүлсэн байгаа. Гэтэ тэгээд араас нь тэрийгээ засах гад смути уурлаж аваад ууцсан. Бас өмтөх кофе яваад ууцсан. Тэгээд мөнгөндөө мөнгө болсон. Гэтэ арайт хоёр бас KFC идэж мөнгөө хэмнэ гэж бодож байна. Ингээд